Самбац ханаа янжмаа. Цаа өнөөдөр та бүхэнд бас нэгэн сонирхолтой сэдвүүг ярьж өгөх гэж бодсон юм. Тэгээд та бас өөртөө шалгаж уншараа, тэгээд өөрөө бас эргэцүүл бодороо гэж хиймэрээн л та. Тэгэхээр энэ сэдвийг уншихын өмнө би та бүхэнд Эфес 1-ийн залбирлыг бас хамт хийгэж бацгаамаа. Тэгэхээр Эфес 1-ийн 17-18 бидний эзэн Есүс Христийн бурхан болох алдрын эцгэн та нарт мөргэн ухаан хийгээд илчилтийн сүнсийг өгч төвниг дүүрнэр мэдүүлж таны зүхний мэлгэмийг гээглэх болтхоо. Ийхүү танар дуудлагын найдварыг хийгээд ариун хүүсийн дотор төвний өв дотор альдрын байдлыг мэдэх болтхоо гэд. Тэгэхээр ингээд харах юм бол энэ элчлэлтэн болон мэрэгөөхний сүнсийг өгөрөө гэж одоо гойсон байдаг. өгчээ гэд. Тэгэхээр а элчлэлтэн болон мэрэгөөхний сүнсийг бүх юм ач чухал мэдхэн марч чухал мөн тэгтээ бидний ганцхан түүний хүч чадлын химжээсгөө сүрж авахлан мэдэх болох бай гэж. Тэр эзний хин гэдэг ямар сүрж авахланта хин гэдгийг мэдэх бодол марч чухал байгаа. Тэгээд бид нар бидナス биднээ ямар өв өвгийг бас үлдээсэн. Тэгээд бидний дуудлаг гэж юу юм. Тэгээд зөвхөний мэдмийг игүүлэх хэрэгтэй гэж бодлоо. Тэгэхээр үнэхэр нүдэнээ гээд харах явдлыг би марч чухал байгаа. Аа тэгээд нүдэнээч харахгүйгээс болоод бид маш их төөрж боддог байгаа. Жичлэхэд би нэг хэдэн өдрийн өмнө аа бурхны хүчлэр гэдэг тийм сонин сүнсийг хөөсөн байдаг. Юу гэх юм тэгэхэр аа бурхны хүсэл хүний хүсэл аа гэдэг бол маш чухал. Аа тэгээд зарим нь бол өнөхөр жөтгөр дарамтласан ч хуртал байдаггаа. Тэгэхэр димэн девалуд гэтэл хүмүүс нэг ялахгүйгээс болоод жишээлэл оо энэ одоо чиний чам тохолдж байгаа зүйл бол бурхны хүчлэр л болж байгаа зүйл шүү дээ гэж хэлэнгүү тэр хүн тэнцэлтгэ байлдаг байгаа. Аа яа гэвэл чи тэмцэлтгэ болж эцэг гэдэг мэд хийхэрэгтэйгээд орчлуулсан байдаг. Тэгэхээр би зүгээр зүгээр сууж байх гэс нэг тийм одоо юу гэмгээр нэг тийм пассив хүмүүсийг гаргасан баа. Тэгэхээр энэ буухны хүсэл гэдэг бол маш чухал зүйл. Тэр эцний хүслийг мэдэх яваад үнэхэр чухал. Библ дээр юу гэж байгаа ээсийн хөсөл. А гэтэл ер таны таны тарих толгоон төглээд байгаа тэр банкны хөслөр гэдэг ачаа чинь юу юм ялгах явдал. Үнээр чухал байгаа ялахгүйгээс болоод маш олон хүмүүс оо эзэн наадад одоо миний хүүхдийг сэтгцэн өвчтэй олгсон. Ингээд надад хичээл зааж байгаа ингээд одоо 10 20 жил ингээд явуулсан хүмүүс аахгүй. Энийг одоо мэдсээрээ та нарыг одоо ингээд даруул болгож байгаа юм ч гэх юм уу. Кис гэсэн байдлаар Тэгэд ингээд цааархамар эзний хүслийг мэдхгүй эзэн гэж өөр хэн хэнийг мэдхгүйгээс болоод бид нэг ямар гэрэнт амьдарч байгаа шинэ гэрэнт дүү хуучин гэрэнт дүү гэдгээс өөрөөсөө мэдхгүйгээс болоод энэ бүх зүйл болчих жоо. А тэгэхээр мэдээж бүх зүйлийг одоо чөлтөрлөө өдөглөх гэж болохгүй лтэй. Бүх зүйлийг одоо өөрлөгөөч юм уу тэгээ бүх зүйлийг бурух нь л. Тэгэхээр тэгээ бүх зүйлийг чөлтөрлөө өдөглөх гэж болохгүй бол тэр бас бүх зүйлийг бурух л дүү төлөх нь бас буруу. Бурхан л намаа одоо харт тамхинд оруулсан гэж хэлж болохгүй байхгүй. Бурхан л намаа одоо арх уул гадаг чадмаа. Бурхан угаасаа битийн сохтороороо гэд хилцэн байхад битий салаа гэж одоо бурхан намаа сал салгасан. Одоо энэ салдаар дамжуул би одоо их юм сурсан гэд ярьж байгаа юм ус би сонсож ийсэн. Тэгэд бурхан юуг салгахавд ягаад юг одоо битийн салаа бүх салаа салралтыг үгүй өгдөг гэд библ дээр байж чад. Өөрөөр бурхан өөрийнхөө хэлсэн үгний эсрэг үгийг хэлэхгүй шүү дээ. Тэгэхээр эн бүх зүйл ханаас болсон. Салгаад байгаа нь юу юм? Ямар сүнс салгаад байгаа? Хэрэлтээд байгаа мó? Эсвэл төвчээргүү байгаад байгаа мó? Эсвэл та нар сүнсэн дотор яг зүв байгаад байна уу гэдгийг өмөйдгүй мэдэхгүйгээс болоод энэ бүх зүйл болตก. Тэгэхээр бурхны хүслэр гэдэг одоо үүн бурхны хүслэр болж байгаагэд бүх юм тийшээгээ чигснэсээ болоод хүн тийм пассив болчихоо. Одоо чөлж чөтгөрийн хөө залбирхаа билччихоо. Оо за за васаа юм заар шинттай хүн шүү дээ оо төвчтэй юмдар ёо гэд. Тэгэхээр илүү тийм яг цагаадлахарыг буддист бүх юм тийм сабмиссив буюу ингэж бууж өгсөн тийм байдалтай болж байгаа. Тэгэхээр бид нэр ялангуяа энэ буддист бэкграундтай би буддист одоо сууртаа уухраас мана одоо хүмүүс маань шашны суурийн хөвдө сүүлийн 100 200 жил ингэв цааш уухраас одоо ингэв бүх зүйлд ингэв бууж өгсөн дуулууртаа бараг ингэв тэр нь бараг даруу байдлын хэлбэр гэж ойлгодог. Тэгэхээр яг энэ бурхны хүсэл юм уу? Эсвэл чөтгөр чамаагаа одоо эндээс мэдээсээ сураасаа гэж хэсэхгүй ингээд чамааг нүдийн чинь цоглоож хий чинь бөглөөд тайцсан байноу. Эсвэл хүтийн чинь хүлээд чи сайн мэдэн яхаа болсон ч юм уу? Тийм байноу. Эсвэл үнэхээр эзний хүслэр та ингээд хүрдээ тэр тухайн газар амдирч суух боломжтой байноу. Тэгэхээр ариун сүнсийн тухаалаг зүв сонсохгүй аа тэгэд ялгахгүйгаас болоод энэ бөгцүүд болж байгаа. Тэгэхээр энийг ялгах ганцхан арга байдаг. Багаан хуурамч мөнгөнд тэмдэгттэй, жинхэнэ мөнгөнд тэмдэгттэй. Чи жингнийгаа мэдчихвэл хуурамч нэ мэд нэлийг хав. Мэтэж хуурамч 99 нэг жинхэнэ бай л да. Тэгхийн бол л чи жингнийг хаа мэдхэж таа. Тэр 99 хуурамч яадгын мэдчих шаардлага өрөөсөө байхгүй. Тэгэр эцэн бурхныг таньж мэдэх яг библиэлд юу гэж өгд өгд юу гэж бичигдсэн мэдэм бичвэр дээр тэр үгэн. Эцэн өөрөө ха өрөөсөө бичвэрээсөө зурж таны чихэнд ч юм уу таны хоён бодол төрөөс өвгөлдгөө байгаа. Өвгөлдгөө. А те зарим хүмүүс бас одоо юу гэдгийг хичнээн их зүүлэгч мөртлөө бас өөр сүнсээр ярьж тохиол байдаг. А тэрнээс болоод одоодгийн хүмүүс одоо өөр их зүүлгийн үг аваад чинь өөрчлөв явчихсан одоо тийм тохиолдлууд байдаг л да чидэл бол бүр сааммитэнд явхтаа хүртэл сааммитэндэр хүртэл заримдаа хүлээж ээ баруун чишэвч зүүн чишэвч яв гэж яхад нэг эсрэг чишэвч явцсан байна. Тэгэх юм бол маш их юм саад таач маш хэцүү байдалд ордог л доо. Үндээр эзэн бол биднийг хамгаалдаг гэвээс я дийрөөс мартаж болохгүй. Тэгэхэд тухайн газар хичнээн одоо үеийн бэлтээлтэд зовлонтой байгаа юм шиг болж маш үржимстэй байдаг. Тэгэхэр үржимсэр нь ялхна гэдэг ерөөсөө мартаж болохгүй. Тэгэхээр таны үржиж амьдлт чинь амар тайван байно үржимис нь ямар байна та ингээд ууралсан бухимдсан одоо би 20 жил эцэнд үлчлээд одоо юу чгүй болдсон байна ятарсан байна зовсон байна хамаг би өвчтөө байна гэхдээ ингээд өгөлж байгаа юмсыг хатгалаа тэгэхээр би тэр хүн тэр хүн эзэн сүнсээр хийсэн үгүй гэж асуудаг ягаад вэ гэдэг юм бол эцэн сайн азжил олгоч юм. Үндхээр үлчилж байгаа хүмүүсийг тэжээдэг хамгаалдаг үндхээр хонжилдаг эцэн хүмүүсийг бас явуулдаг байна. Тэгэхээр хэрвээ та тэднийг аваагүй дэр бурхан гэд мая хэрэглээрээ гэдэг хөцөн одоо одоо source буюу одоо чам чамд өгсөн дэр баялгийг хэрэглэе гэж хүмүүс гэдэг юм уу тэ үүнхээр эзний алдрыг мэдэхгүйгээс болоод энэ бүцүүл болдог баг Тэгэхээр бүх зүйлийг бурханы хүчлээр боллоо гэж төгөлхөөсөө өмнө энэ ямар дуу хоолой вэ гэж үүнхээр сонсороо ялгараа гэж биэл хэлмэрэв Яаг тэгвэл чи яадаг сүнсвэ гэж намайг тэр бодёр сүнсээс асуух үед оо би удаашруулдаг бүхний хүс төр болж байгаа ингээд энэ хүмүүс энэ ажилд апплаа ягко чамаг отой ажилгүй удаан байлгаж байгаа чамаг отой мөнгөхгүй ингээд одоо ямар хэцүү ятарсан ямар хэцүү байдгийг одоо харуулх гэж ингээд байгаа ингээд ажилгүй болгоцсон хүмүүсийг би мэдчихсэн яасан гинэ гэдгсэн чинь бурхан үнэхээр ажиллаараа хөдөлмөрлөөрөө гээд бүр их л номдор байж байгаа ажлаара хөдөлмөрлөөрө гэж хэлсэн ба. Төөрө бурхан өөр маш ажиллаж байгаа. Тэгтлэн гээд залхуулаг гэрте хөвч гэдэг юм уу? Тэгж юу өөсө хэлэхгүй лтэй. А эзэн дотор амрах тухай бол өөр хэрэг. Тэгэхээр ингээд мэрэггүй ухаан илчилтийн сулс байхгүй болохоор зарим үедээ ингээд яг эсрэг үед нь эсрэг зүйлийг хэрхлээд явчих чана. Тэр үнэхээр энэ цаг мөч танд илчилтийн бал, илчилтийн сулс бол мэрэггүй ухааны сулс дүүрэн байх болтгой. Таны нүдний мэлмиг нээх нээх болтгой. Үнэхээр зүрхний мэлмиг ч нээх болтгой. Тэгснээр та зөв Эцэгний танд үнэхээр баярлаа. Аа гэр хүмүүсийн зүрхийг болно үдий нээж өгсөнд